Газар шороо. Эдэн жигсэн Монгол ингэж ядрах учиргүй. Эрен засаас болж их орноо зарах учиргүй. Уул усаа тархах байдал улс төрийн томчууд ухаж сэмдэж байна, ингэх учиргүй. Арай даварлаа ард түмнээ доор дүүцлээ. Харийн хүмүүст хамаг баялгаа зарлаа. Харин сайхан байгаль минь хогийн зэг боллоо. Амьдрал өдөр сүлбэрт ороод харин та нар идэцгээн нууцгаан. Мөнгө л байвал болоо гэж Монгол орноо худалдан нэг л ихээр хууль дүрэм барьсан хүмүүс мөнгө л байвал болоо гэх нөгөө хууль нь гуйл болно. Та нар баян байвал болоо юу? Бусд нь хамаагүй юу? Ард иргэд өлсөж байна, ядарч байна. Монгол орныг та нар доош нь татаж байна. Таван толгой оюу толгой ухаж ханаагүй юу? Одоо бас ноён болоо ухмаар байна уу? А нэг хэлэг стратеги худлаа хуцахаас өөр зүйл байхгүй. Үрзэл нь баригдсан Монгол орон энэ одоо юу вэ? Дөнгөж төрсөн хүүхэд одоо авшгүй өртөө төрж байна. Энэ одоо юу вэ? Өрөнд орлоо энэ өөрсдийн канал руугаа мөнгө чихэн өсөө бас татвар гэж мөнгө хэдэн та нар даварлаа. Одоо боллоо хараалд. Өвөг дээдэс минь халуун айн бүдүүн цусаа урсгаж байгуулсан Монгол орон одоо хаана байна? Залгаж явах учиртай хүмүүс нь хэний талд байна вэ? Чингисийн Монгол гэж та нар хуцгүй бүхэн гуйсан бүү гэсэн газар шороо одоо хаана байна? Одоо хангалттай. Та нар даварлаа. Та нар даварлаа. Одоо хангалттай. Та нар даварлаа. Одоо хангалттай.